Сайн байцгаана уу эзэгчдээ. Өнөөдөр би та бүхэндээ дэлхийн алдарт брэнд LG Electronics-ийн бүтээгдэхүүнүүдийн талаар дэлгэрэнгүй танилцуулах болно. 1958 онд LG Electronics үүсгэн байгуулагдж, 1960-70 оны хооронд Өмнөд Солонгосын анхны радио, TV, хөргөгч, угаалгын машин, air condition зэрэг бүтээгдэхүүнүүдийг Солонгос улсад үйлдвэрлэв гэсэн шашин тэмдэгтэйгээр үйлдвэрлэж анхлан танилцуулсан байна. Тухайн үед зөвлөлт холбоот улсад үйлдвэрлэсэн цөөн хэдэн загвар хэрэглэгч бүхний сонголт байлаа. Харин өнөөдөр шинэ мянганы иргэд та бидэнд өргөн сонголт байна. Энэ олон сонголтууд дундаас та бүхэндээ LG Electronics-ийн гайхамшигт нээлт OLED TV-г танилцуулж байна. Яагаад OLED хамгийн шилдэгнэ гэж? Шинэхэн бүтээгдэхүүн болох OLED TV-н телевизийн дууд өрсний чанарыг яахын аргагүй агсан түвшинд авчирсан. Нүдний хараанд муу нөлөөгүй ашиглахад хялбар чанарын эрс өөрчлөлт зэргээрээ OLED, LED хоёрын хооронд асар том ялгаа бий. WRGB OLED технологи нь 4 пикселтэй өвөнд, үндсэн улаан, ногоон, цинхэр өнгнүүдээс гадна нэмэлтээр цагаан өнгийг оруулснаар OLED-ийн өндөр дүрслэлийн нууц орчдог. OLED нь LED-ээс өнгийг илүү нарийн бодит болгон харуулдгаараа онцлогтой. Дөрвөн өнгийн технологи бүхий пиксел нь байгалийн амьд өнгийг яг л тэр хэвээр нь буулгадаг байна. LG Curved OLED TV хүнхэр телевизэн танд дүрсний хамгийн өндөр чанарыг гайхуулах болно. Гэрэл ялгаруулагч диод цэгэн гэрлүүд нь бие дааж байрласнаар OLED-ийг сонгох бас нэг шалтгаан болж байна. OLED LG TV-н альч өнцгөөс ямарч өөс сэвгүй тунгалаг дүрслэлийг танд хүргэнэ. LG Curved OLED TV-н хүний нүдний торлог бүрхэвчийг илүү анхаарч дүрслэлийг 170 хүртэл өсгчээ. Пиксел бүр нь тус тусдаа өнгө үсгдэг учраас альч өнцгөөс үзсэн танд дүрсийг тод сарнилгүй хүргэнэ. LED дэлгэцийн хувьд өөр өнцгөөс дүрс үзнэ гэдэг асуудал хэвээр байгаа лээ. Мэдээч хэрэг орчин үеийн LED дэлгэцийн матрикс хариу урвал нь мидэгдэхүй зүсэж байгаа боловч тэд эрчтэй үзэгдлийг цацхад гардаг дүрсийн алдагдлаа одоо хэрн бүрэн төгс арилгаж чадаагүй байна. LG-гээс үйлдвэрлэн гаргаж буй OLED TV-н эрчтэй үзэгдлийн дүрслийг гайхалтай наривчлалтай харуулдаг. OLED LG TV-н альч өнцгөөс танд өөсөөгүй тунгалаг дүрслийг хүргэх болно. OLED TV, the ultimate display. LG-ийн үйлдвэрлэж буй OLED дэлгэцэн эрчтэй үзэгдлийн дүрслийг гайхалтай наривчлалтаар харуулж чаддаг. Шинэ бүтээгдэхүүн OLED TV-ийн онцгой дэвшилтэл чанар нь гэвэл хурдан хөдөлгөөнтэй дүрсийг 100,000-ийн 1 нэгтрэлтэйгээр харуулдаг. Технологийн энэхүү хосгүй нийлбэр нь дүрслэлийн чанарыг шин төвшөнд аваачснаар дэлгэц дээрх үйл явдлыг илүү тод харах боломжтой боллоо. Түүнчлэн OLED TV бараг 10 дахин бага цахилгаан эрчим хүч хэрэглэдэг. Магадгүй эрчим хүчний төлбөр багаагаар тогтмол өсөж буйтай холбоотойгоор TV-ийн эрчим хүчний хэрэглээний асуудал нь хэрэглэгчдийн хамгийн их санаа зовоосон зүйл байсан бол одоо бид бүгд OLED TV-д энэ бүгдийг даатгаж болохоор болжээ. Хинч маргахааргүй тэргүүлэх технологитой OLED дэлгэцийг асар том ирээдүйг хүлээж буй нь илэрхий бөгөөд электроникийн зах зээлийг удахгүй тэргүүлэх нь дамжиггүй юм. Эцэст нь хамгийн сүүлийн үеийн технологийн нэвтрүүлсэн OLED нь LED-тэй харьцуулахад илүү нэмгэн болсноор мөн дав болжээ. LG-ийн хүнхэр OLED TV-ний зузаан нь ердөө 4.3 мм юм. Жирийн зурагтны гадна талыг энгийн хуванцар ашиглан хийсэн бол OLED TV-ийн гадна талыг бат бөх материал болох онгоц барихад ашиглаж байгаа поликарбонатоор хийдэг юм байна. Тэртээх 1967 оны намар Монгол улсад маань телевиз гэдэг байгууллага бий болж анхныхаа одоо эфирийг одоо үзэгчдэд зацж ирсэн юм байна. Тухайн үед бол мэдээж Монголд цинхэр дэлгэцтэй гэж хуучнаар ярьдаг одоо гэртээ телевизэр хэрэглэдэг айл бол мэдээж маш цөөхөн байсан байх. Гэхдээ тэр цагаас хойш одоо өнөөдөр хүртэл бол энэ технологийн хувьсэл монголчуудын өөрсдийн амьдралын хэрэглээ хэрэгцээ маань өдөр хоног цаг хугацаа алдалгүйгээр хөгжсөөр байгаад өнөөдөр та бид нэр хамгийн сүүлийн үеийн технологи дэлхийн бусад улс үндэсний хэрэгжилж байгаа технологийг ижилхэн хэмжээнд хэрэглэдэг ашигладаг энэхүү хэмжээнд хэдий нэржээ. Ингээд монголчуудын маань ер нь өөрсдийн онцлог гэж байгаа.
Тэгээд хэрэглээ маань ер нь сүүлийн үед хэр өсөлттэй байна? Мөн бас хэрэгцээ маань ер нь ямар шоу зүйл шаардж байна? Монголынхаа хэрэглэгчдэд энэ үеийн мэд хүргэе. Тэгээд манай Next Electronics компани 2012 оноос эхлээд LG брэндтэй хамтран ажиллаж эхэлсэн байгаа. Тэгээд бид бол өнөөдөр ихтлгүүрийн хэмжээнд ажиллаж байгаа. Манай компани 5 салбар ихтлгүүрт одоо LG-ийн шоурум ажиллаж байгаа. Энд бол хамгийн одоо өргөн сонголт, хамгийн одоо сонирхолтой үзүүлэнгийн одоо танхимууд ажиллаж байгаа. Тэгээд өмнө нь бол одоо дэлхийн зах зээл дээр одоо Японы брэндүүд одоо тэргүүлж ирсэн. Тэгвэл одоогоос 8 жилийн өмнө Солонгосын брэндүүд энэ Японы брэндийг тэргүүлсэн одоо давсан. Тэгээд одоогоос 3 жилийн өмнө ялангуяа 2011 оноос эхлээд Монголын зах зээлд мөн Солонгос брэндүүд одоо давмгаж эхэлсэн байгаа. Тэгээд бид нэр LG брэндтэй хамтраад Монгол улсад LG-ийн жил жилийн шинэ технологиудыг одоо хамгийн түрүүнд танилцуулж байгаа. Бид одоо хамгийн анхны 3D телевизэрийг танилцуулсан, хамгийн анхны OLED телевизэрийг танилцуулсан, бид хамгийн том 85 инчин телевизэрийг мөн одоо LG брэндээс танилцуулсан байж байгаа. Тийм ээ, үнэхээр LG брэнд нь бол маш олон зүйл дээр анхдагч байдаг юм байна. Би бас тэр сүүлдэг түүхийн судалж байхад LG брэнд нь өмнөд Солонгосын хамгийн анхны радио, хамгийн анхны ТВ, хамгийн анхны угаалгын машин, air condition, хөргөгч гэх мэтлэг эдгээр бүтээгдэхүүнүүдийг Солонгосын зах зээл дээр анхлан танилцуулж одоо үйлдвэрлэж эхэлсэн тийм түүхтэй байдаг юм лээ. Яг энтэй адилхан бас одоо жишээлбэл хоёулагийн энд сууж байгаа LG-ийн шоурум маань бас манай Монголд байна хамгийн анх хийгдсэн шоурум гэж би сонссон. Энэ үнэн болоо? Тийм ээ. 2012 онд одоо анх нээлтээ хийжээ. Тэгээд энэ шоурум байгуулснаар худалдан авагч энэ одоо ямар давуу талтай юм, ямар үүрэг функцтэй юм, яаж энийг би гэр орныхоо нөхцөлд ашиглах боломжтой юм гэдэг энэ дээр туршиж одоо судалж мэдж авах юм боломжийг олгож байгаагаараа энэ шоурум бол одоо давуу талтай. Бас нэг яг одоо хоёулын ард энэ нэг ТВ байгаа, OLED ТВ тийм ээ. Жишээлбэл OLED ТВ бол яг анхдагч гэж бол хэлж үнэхээр болохоор байгаа. Цаас шиг нэмкэн. Тий. Америкийн нэгэн улсын Лас Вегас хотод болдог CES гэдэг одоо дэлхийн цахилгаан барааны хамгийн том үзэсгэлэн байдаг. Энэ үзэсгэлэн дээр одоо өнгөрсөн 2013 онд танилцуулагдаж байсан. Одоо энэ технологи бол одоо дараагийн 10 жилд бараг одоо шинжлэхдэггүй ирээдүйн технологи гэж ярьж байна. Хуучирчихгүй гэсэн үг та. Энэ тэгэхээр бид нэр бол одоо CRT телевизорын дараа гэхэд projection телевизор, тэрний дараа plasma телевизор, тэрний дараа LCD телевизор, одоо бид нэ LED телевизэн гэдэг явж байгаа. Тэгэхээр энэ LCD болоод plasma телевизор маш богино хүн үеийн хугацаанд хэрэглэгдээд одоо дараагийн шатанд орчихсон. Тэгвэл OLED-ийг бол одоо ирээдүйн технологи гэж хэлж болж байна. Тэгэхээр Next Electronics-ийн одоо энэ LG-ийн шоурум, одоо LG-ийн бүтээгдэхүүнүүдээ сонголт хийж байгаа нийт хэрэглэгчд маань одоо 3D технологиг ер нь илүү их шимтэн сонирхож байна уу? Эсвэл одоо энгийн одоо дэлгэцүүдийг сонирхож байна уу? Эсвэл хамгийн сүүлд ирсэн одоо энэ OLED, энэ бол үнэхээр гайхамшигт технологи. Өнгөний ялгарл, өөр хийц загвар гэдэг тийм ээ. Ер нь манай Монголын хэрэглэгчдийн маш сэтгэлзээр нэг аль талраа хандаж байна. LG брэндийн шин зүгээр телевизийн хувьд ярих юм бол бас бусад брэндүүдээс ялгардаг онцлог нь одоо дэлгэцийн одоо хатууруулсан дэлгэцтэй IPS гэдэг. Тэгэхээр энэ нь бол бас нэлээд тийм эрсдэл жоохон буурал баг зэрэг бууруулж байгаа асуудал байна. Санамсаргүй байдлаар одоо телевизийн дэлгэцийг хааглах юм бол одоо баг үндсэндээ телевизийн үнэтэй дүүцгүүц тийм хэмжээний одоо хохирол учрддаг. Тэгвэл IPS дэлгэцт нь тусламж явж байгаа бол одоо эрсдэл бас буурж байгаа. Тийм утгаараа бол одоо худалдан авахчид бол LG-ийн одоо 3D телевизрийг илүүдлэх одоо худалдаж авч байгаа. 3D технологи нь бол одоо илүү тийм бодит кино театрт кино үзэж байгаа юм шиг бодит тийм одоо эффектийг үзүүлдэг учраас одоо 3D телевизийн борлуулалт манай компанийн хувьд бол арай
өндөр байдаг. Сүүлийн үед бол бас худалдан авахчд маань том инчин зургтууд нэлээ сонирхч эхэлж байгаа. Тэгээ урд нь бол 32 инчин телевизэр одоо манай компани хамгийн их борлогддог телевизэр байсан бол одоо 40 47 инчин зургт бол хамгийн их борлогддог болж байгаа. OLED TV, the ultimate display. Үзэгч та бүхэндээ дэлхийн алдарт брэнд LG, LG Electronics-ийн гайхамшигтай нээлтүүд, гайхалтай бүтээгдэхүүнүүдийг танилцууллаа. Харин хэрэглэгч танд зөвхөн сонголт өгдөг байна. Амьдрал сайхан. Life is good. LG.